Монгол оюухан академийн ойтхлолтын супер мемори 1-р шатны сургалтын сурагч Бендриа. За 5 минутанд 80 ширхэг үгийг цээжилж үзүүлнэ. За бичээд эхэлчихэ. За билэн үү Вендриа? За 3, 2, 1, за эхлэн. За эхний үг. За гэж жоохон хоочлоо зогсчих тий. За энэ үгний хаа. За. За эхнээс нь явчих. Жохон иштэй зогсчих та. Цэгээр байх. Цэлэн, цэлэн шүд, бөмбөрцөг, даваа гариг. Товчлоо, баамгай, хумус. За, нэг үг алдчихлаа те. За, хумсаас хойш явчих юм чинь. Хумус, тайлбар, өмд. Хүндэтгэл, хуйл, хаалга. Өнчлөг, дэр, болт, аравч, судар, гэр, сэтгүй. Цэя, цэя амжилт сэй баярлаа. Маш мундаг сэжилтэй. За, ингээд 80 үгийг 3 минут гаранд тогтоосон байна. Бендриагийн хувьд одоо 1-р шаттаа дуусгаж байгаа. 2-р шатанд одохгүй хамагдах гад байж байгаа хөлт байна. Цэя амжилт сэй.